Өнөөдөр компьютер програм хангамжийн чиглэлийн хүмүүр веб сайт хийдэг гэсэн ташаа ойлголт их байна. Сайн чанарын веб загварыг гаргахад хэр их хичээл зүтгэл, судалгаа байдаг вэ гэдгийг хүмүүс төдийлөн ойлгодоггүй. Энэ чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг олон байгууллага байдаг ч өнөөдөр манайд цар хүрээгээ тэлж чадахгүй байсаар байна. Харин бид веб сайтын загвар бүтээж, өнөөдрийн байдлаар дэлхийн зах зээлээс 250 мянга гаруй долларын борлуулалтыг хийгээд байгаа Монголын DevWebs-ийн залуучуудтай уулзах болно. Эдгээр залуус 2013 онд нэгдэж DevWebs багийг бүрдүүлснээс хойш 20 гаруй төрлийн веб загварууд бүтээж, дэлхийд тэргүүлэгч Envato Market-аар худалдаалсан байна. Тэдний зохиосон бүтээлээс Platco нэртэй байгууллагын танилцуулгын веб хийх загвар хамгийн борлуулалт өндөртэй байсан төдийгүй энэ бүтээлээрээ Envato-гоос Elite Author цолыг авч байжээ. Сайн байцгаана. Намайг Нэргүй огт Уранболд гэдэг. Миний ажиллаж байгаа салбар болохоор яг Envato Marketplace буюу одоо Австралийн компани яг хамгийн дэлхийд одоо хамгийн том дижитал контентын зах зээл байгаа. Энэ контентын зах зээл нь яадаг юм гэхээр вебсайтын загварууд байдаг, бас мэргэжлийн зураг авагч нар, зураг авдаг хүмүүс маань зураг оруулдаг ч юм уу, бас мэргэжлийн ая зохиодог хүмүүс ая оруулах гэх мэт маш олон бүх төрлийн дижитал контентын зах зээлийг яг ингээд хамарч чадсан хамгийн том дэлхийн marketplace байгаа. Сайн байна уу? Манай Готчроос батдаг. Би одоо DevWebs багийн дизайнер залуу байна. Тэгээ манай юу би одоо ер нь бол дизайнаар ингээд зурдаг байгаа. За, өөрийнхөө ерөнхий харагдах байдлыг бүгдийг ингээд зурган файлаар зурж өгдөг байгаа кадруудтай. Тэгээ тэрнээс өмнө манай багийнхан юу хийдэг вэ гэхээр одоо энэ зах зээлээ ажиглаад ямар шуу боломжтой, тэгээд ямар бүтээгдэхүүнүүд ер нь илүү их борлуулалт өндөртэй байна. Тэр болгоныг үзээд иймэрхүү нэг бүтээгдэхүүн гарвал ер нь илүү боломжтой байх юм байна гэж ярилцаад, тэгээд тэр үүднээс ингээд дизайнаа зурж эхэлдэг байгаа. Тэгээд нэг юм зөвхөн энэ блог загвар болохоор ингээд нийтдээ нэг 30 гаруй файл болж байгаа. Тэгээ бүр том multipurpose том загварууд болоод ирэхээр бас маш олон юм зураг юмнууд ажлууд гарч ирдэг. Ер нь 80 100 мууч болох магадлалтай заримдаа. Тэгээ ингээд хөрвүүлчээд кадрууд руугаа явуулдаг файл, ажлын файлаа. Танаа Баямөнх гэдэг, би DevWebs багийн программист хөгжүүлэгч. Одоо яг энэ чиглэлээрээ 5 жил ажиллаж байна. Одоо яг манай бүтээгдэхүүн хэрхэн бий болдог талаар та бүхэнд танилцуулга хүргэе. За, яг одоо манай ажиллаж байгаа энэ бүтээгдэхүүн бол одоо энэ Центура гэдэг блог загвар байгаа. Тэгээ одоо яг хэрхэн бүтээгддэг вэ гэхээр манай дизайнераас одоо энэ бүх зургнууд нь ирдэг байгаа. Дизайны зурсан зургнууд одоо вебсайтад шаардлагатай ямар хуудсууд байна, бүх хуудсуудыг зураг болгож өгнө. Энэ зургийг нь тэгээд программистууд нь аваад бүх хэрэгтэй option, тохиргоо тэр бүгдийг нь програмчлаад, кодлоод тэгээд front end developer руу очино. Намайг Ганболдын Балжинэм гэдэг. Би DevWebs багийн back end developer байна. Тэгээ миний хийдэг ажил гэвэл одоо энэ дизайныхаа хөдөлгөөнтэй animation хэсгүүдийг ингэж хариуцж хийдэг байгаа. Одоо ингээд яавал сайтд ачаал багатай ажиллах уу тэр хэсгийг нь бодож, тэгээд яг тохиромжтой технологиудыг ашиглаж ингэж хийдэг байгаа. Сайн байна уу, намайг Эрдэнэбаяр гэдэг DevWebs багийн дизайнер байна. Монголд манай чиглэлийн үнэлэмж бол аягүй маш муу байдаг. Тэгээд гадны зах зээл рүү гарахаар болсон л доо. Бид нараас веб сайтаас гадна зөндөө олон чиглэлийн чиглэлээр ажилладаг авторууд ийш орох боломжтой. Одоо видео хийж болж гин, дуу хийж болж гин, тэ веб сайт хийж болж гин, одоо нэрийн хуудас, одоо юу гэдэг бүх чиглэлээр л ажилладаг авторууд одоо энэ зах зээл рүү орох боломжтой. Одоо Монголоос чинь энэ зах зээл рүү чинь нэг 4 5 баг ер нь орчихсон байгаа. Ер нь бол тогтмол үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгээд мэр сэр бас хүмүүс байдаг л даа. Тэгээд аль болох олон хүн ийшээ ороосой гэж боддог. Манай улс дотоодын бараа бүтээгдэхүүнээ дэлхийн түвшинд үйлдвэрлэж, экспортлож төдийлөн чаддаггүй. Харин эдгээр залуус өөрсдийн оюуны бүтээлээ дэлхийн өнцөг булан бүрт байгаа хэрэглэгчдэд нийлүүлснээр эх орондоо гаднаас 500 сая төгрөгийн цэвэр хөрөнгө оруулалт оруулжээ гэж хэлж болохоор байна. Цаашид энэ чиглэлээр үйл ажиллагаа эрхлэхийг хүссэн чадварлаг залуусыг бэлтгэн илүү олон бүтээгдэхүүн үйлдвэрлэж зөвхөн ноос нойлоор ашигт малтмалаас цаашгүй байсан гадаадын хөрөнгө оруулалтыг эх орон руугаа чиглүүлэн ажиллаж Монголын бахархалт бүтээгчид болохыг хүсэж байна.